Дэлхийн гадаргын 71% ус эзэлдэг. Гэвч энэний ердөө 2.5% нь уух боломжтой ус юм а. Нийт цэвэр усны 98.8% нь мөс хэлбрээр оршдог. Ердөө 1.3% нь гол нуур, агаар мандалд оршиж байна. Имхэн жаахан нөөцийг 7 тэрбум хүн хэргэлдэг. Дэлхийд даяар ундны цэвэр усны нөөц өдрөөс өдөрт багасаар байна. Энэний шалтгаан нь дэлхийн дулаарал болон хүмүүсийн зогсгүй хэрэглээ юм а. Тиймээс цэвэр усны нөөцийг зүү зохистой ашиглахын тулд аж ахуй нэгжүүд нь усыг дахин ашиглах, үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд саарл усыг ашигладаг болох шаарлагтай юм. Харин иргэд бид ундны усыг зөв зохистой ашиглахад дараах энгийн аргуудаас өөрсдийн амьдралын хэм маягт нэвтрүүлэх хэрэгтэй. Үүнд гар болон шүдэ угаах үедээ усаа хааж, уусан усныхаа үлдэгдлийг шууд хаяхгүй ургамлаа усалдаг байх. Бие засах суултуурын усны савнд тоосог эсвэл сав тавьж, бага ус ашиглах гэх мэтээр усыг аль болох хэмнэлттэй ашиглах нь зүйтэй. Төв аймгийн Зумуд сумын цэвэр усан хангамж нь хүний 7 хутгаас хоногт 1500-аас 2000 м кубыг олборлон, 2 үргэлтийн станцаар 2-2 2000 м кубын багтаамжтай нөөцийн усан санд хуримтлуулан 42.5 км урт шуум сүлжээгээр 2843 орон сууцны айл өрх, 175 дүсвэр болон аж ахуй нэгж байгууллага 22 ус түгээгцээр 3000 гаруй гэр хорооллын айл өрхүүдэд цэвэр усыг түгээж иргэд хөдөлмөрчдөд үйлчилж байна. Ус бол бидний дэлхий. Үнэт тусал усаа хайрлая.